아니 토할 그런 놈이 다위 아름도다. 거의 토할 그런 놈이 다위 아름도다. 자, 오늘 가르친 자, 가르간지 안 좋고 미니 가르친 시리가 다 선서라 이 동글라리오. 디메스 헤르 흰 이긴 훈 그리스 도터 바이블 헤르 훈 신 부터 헤르 훈 호치 힘슨 응급시 하르트 훈 신 울슨 바이나 북 힘스 부르나스 바이바이 헤르 그리스 헤르 비드니 고흐트 에이드르 울지 비드니 에이드르린 울지리 우흐슨 바이나 예수스 그리스 도터 바이힘 볼 тэр цоо шин бүтээл мөн гэсэн ба. Тэгвэл 2018 онд таны амьдралд цоо шин эзэн бүтээлийг таны бий болгож байна. За тэгээд таван бид нэр шинэ зүйлийг хийх эхний нэгдүгээр зүйл болохоор бид нэр шинэ газрыг газар дээр хөл тавих хэрэгтэй. Шинэ газарт. За энэ бид тодорхой ологдсон тэр газруудыг эзэн дээр авчрахын тулд тэр газар нутгийг ерөөхийн тулд бид нар шинэ газарт хөл тавих ёстой. За тэгэхээр нэгдүгээр хэсэг шүү. Тэгэхээр энд байгаа 100 гаруй хүн байна. Бүгд энэ 2018 онд өөрийн өмнө явж үзээгүй байсан тэр газарт хөл тавих юм биш. Тэгээд тэр газарт үнэхээр эзний үгийг тунхаглах тэр газрыг ерөөх үйлчлэл хийнэ гэсэн. За би эзний амласан амлалтыг би бас дуудахыг Эхлэл номын 12 энэ гайхамшигтай ерөөлийн үг байна. Яг л миний дуудсан газар руу явах хүнд би ерөөлийг тушаанаа гэсэн ба. Тэгээд түүний ерөөгч би ерөн, түүний харагч би харан гэсэн ба. Тэгэхээр таньар дамжуулан тэр шинэ газар нутгад ерөөгдөх болно. Тэр шинэ газар нутгад эзэн өөрийн нэрийг дуудах болно. За Эхлэл номын 12 дугаар бүлгийн за 1-2-ыг би дуудая. Эзэн Авраамд айлцсан. Чи төрсөн нутгаа, төрөл садангаа, эцгийнхээ гэрийг орхиж, миний чам зааж өгөх газар руу яваа. Би чамайг агуу үндэстэн болгож, чамайг ерөө алдар нэрэгч агуу болгоно. Тэгээд чи ерөөлийн үндэс болно. Чамайг ерөөгчдийг би ерөөж, чамайг хараач нэгний би хараа. Газар дэлхийд бүх үндэстэн чамаар дамжуулан ерөөгдөнө. За тэгэхээр эхний та бүгдийн биелүүлэх хамгийн чухал зүйл бол та шинэ газарт хөл тавих гэсэн. Миний чамд зааж өгч байгаа тэр газар руу яваа гэж. Тэгээд чамааг ерөөгч нэгнийг би ерөөх болно, чамаг харагч нэгнийг би харах болно. Газар дэлхий дээр чамаар дамжуулан тэр бүх үндэстэн тэр бүх ард түмэн ерөөгдөн гэсэн мө. Түл таны гişгсэн тэр газар болгон дээр эзэн өөрийн ерөөлийг тушаах болно. За, чин зориг илч бит хоёр өмнөх 17 онд дахиад яг энэ эзний амлагдсан амлалтын дагуу шинэ газрууд руу явсан байгаа. За, тэгээд Бирм улс дээр очсон. За, тэгээд Бирм улс маань 10 тооны алтаар ингээд суур босгоцсон байсан. Тэгээд мал түмэн өнөхөр ядуу. Тэгээд тэр газар нутгийг ерөөсөн эзэн та энэ газар нутгийг төрийн ханшлыг байгуулж гэж тунхагласан. За тэгээд хамгийн их одоо лалын шашны комар Индонезид очисан байгаа. Тэгээд Индонез нутагт та маш олон Иесус Христос гэдэг хүмүүсийг та ерөөж өгөөч гэж тунхагласан байгаа. За тэгээд Америкийн бас өөр шинэ хотууд руу хөл тавьсан. За тэгвэл энэ нь юу хэлж байна гэвэл эзэн тэр газар нутагт таньор дамжуулан ерөөлийн сувгийг урсахыг хүсэж байна. Тэгэхээр эзний ард түмэн би та бүхнийг ятгаж байна. Өнөөдөр эзний ариун сүнс тэр онцгой хэлэг нь 2018 онд тань шинэ газар нутгийг өв болгож хүсэж байна. Тэгээд та тэр газар дээр хөл тавьж тэр газар нутгийг ерөөл болгоорой. Тэгээд өдрүүд нь бозор болоо юм. Өдрүүдийг авар, цагийг авар, өдрүүд нь бозор болоо юм. Мөнхөө бүү байна. Бухны хүсэл юу болохыг ухаараа гэсэн мөр. Тэгвэл
таны хөл тавьсан газар нутагт байгаа тэр бүх муу зүйлсүүд зайлах болно. Тэр газар нутагт сайн сайхан зүйлсүүд ирэх болно. Тэр газар нутагт эзэн ирэх чөлөө тунгалах болно. За тэгвэл та өөрийнхөө баруун гар талд, зүүн гар талд, за бүр хойд тал уртал байгаа нэгэнд та шинэ газарт хөл тавиа гэж өдөр бий нэг утга. Та шинэ газарт хөл тавиа. Шинэ газарт хөл тавиа. За тэгэхээр бүгдээр амлалтаа биелгээ тийм ээ. За магадгүй бид нар 18 оны хамгийн төгсгөл энд би бүх хүмүүсээс асуух болно. За та шинэ газар. Та Монгол орныхоо ба шинэ газар ч байж болно. Эсвэл урд төрш байна уу, хойд төрш байна уу? Эсвэл аль нэгэн өнцгт та хөл тавьсан байх даалгавар амжаа шүү. Яагаад тэгвэл эцэн таны хил хязгаарыг тэлмээр. За хоёрдугаарт нь шинэ харилцааг бий болгох. Шинэ харилцаа. За энэ шинэ харилцааны талаар за би Библиэс гарнаа. За Өөс номын 16 дугаар бүлэг. Өөс номын 16 дугаар бүлгийн 11-с би дуудая. Шинэ харилцааг бий болгох. Тэгээд бид Тройгоос усан мөнхцоор гарч Самстаг шууд ирээд Марааш Нипорт хүрч тэндээсээ Македонийн дүүргийн тэргүүлэх хот болох Оромын хараат хот Пилифод очив. Бид тэр хотод хэд хоног байлаа. Амралтын өдөр бид хотын даун хаалганы гадна болруу очив. Тэнд залбирлын газар байгаа болов гэж бид бодсон. Тэгээд тэнд сууцгааж цугласан эмэгтэйчүүдтэй ярилцсан. Тавиа тэр хотоос ирсэн Мигаонгийн бус даав худалдаалдаг бурханд мөргөвч Лүжиагч нэгэн эмэгтэй тэдний сонсож байлаа. Паулын ярьж буй зүйлсийг анхаарахын тулд эзэн тэр эмэгтэйг зүрхийг нээжээ. Тэрээр грекнийхээ хамт баптизм хүрсний дараа хэрв та нар намайг эзэнд итгэмжт гэж үзэж байгаа бол манайд ирж байгаа ч хэмээн ятгаснаар биднийг дийлвэ. Зан дээр Паул эзэн түүний шинэ газар руу явж дуудсан. Тэгээд Паул Македон руу явхаар болсон ба. За тэгээд эзний зааврын дагуу тэр Македонд очих үед эзэн дахиад шинэ харилцааг нээж өгсөн. Тэр хоттоо үнэхээр худалдаа хийдэг, бүс даавар зардаг, нэлээд нэр хүндтэй Лүдия гэж өгч. Есүс Христийг бүр улам өөрийнхөө амьдрал хүлээж аваад тэгээд эзний зарчмарыг би та нарыг энэ баян хугацаанд чинь би бүх зүйлээр хангаж туслая. Тэгээд манад байгаач гэж ятгсан ба. За тэгвэл хоёр дахь таны энэ 18 онд хийх хамгийн чухал зүйл та шинэ харилцааг байгуулах ёстой. За тэгвэл шинэ харилцааг байгуулах нь өнөөдөр эндээс эхэлсэн ч болж өнөөдөр чуулганд ирсэн шинэ хүмүүс байх юм бол та тэр хүмүүстээс харилцаах тань гэсэн. За чуулганд яг одоо өргөдөж ирсэн хүмүүстэй 10 хүн нэр усаа мэдлэлцээр нэг танилцсан. Тэр хүн маань чуулганд үлддэг гэж байгаа. Яг тэгвэл харилцаагаар дамжуулан тэр хүн өөрийгөө нээж эхэлдэг. За тэгэхээр би та бүхэнд маш их тоо хэлмээргүй байна л да. Гэхдээ бас их тоо хэлбэр. Яг нь шинэ харилцааг бий болгох гэдэг нь та нэг шинэ хүнд сайн мэдээ тунхлах гэсэн. Тэгээ шинэ нэг хүнтэй танилцсан гэсэн. Тэгээ та бүхэн магадгүй доотлол нь энэ 18 онд нэг 100 хүн харилцаа тогтоосон байх нь. Тэгээд зарим хүмүүс ялангуяа бизнес эрхлэгч хүмүүс маань харилцаа тогтооно гэхээр за энэ хүн надад ихээр ашигтай гэж бодоод байдаг. Энэ бол тийм ямар нэгэн тийм буруу ойлголт биш шүү. Бид эзэнд өгөгдсөн тушаалын дагуу бүх хүмүүстэй харилцаа тогтоох ёстой. Харин тэр харилцаагаар дамжуулан эзэн агу гайхамшигтай яруу алдартай сүрүүчтэй зүйлсийг хийд юм аа. За миний найз фастер байгаа, Индонез фастер. Бид хоёр Солонгост байхад бид хоёр ингээд яг зэрэгцээ хажуудлын өрөөнд манай Индонез фастер маань байдаг байсан. За тэгээ намайг өмөрөгчэйл ингээд
миний нутагт ирээчээ, надад цагийг өнгөрүүлээч. Тэгээд найз пастор дээр, индонез пастор дээр нутагт нөтсөн. За тэгсэн надад нэг түүх ярьсан. За пастраа 2004 онд би ингээд 4-10 харьцаатай тийм байшин түрээслээ. Тэгээд индонезоос гэрээгээр ирж байгаа залуучуудад үйлчлэхийн тулд тэдний дагалдагч бэлтгэхийн тулд би тэднийг алдруулсан. Баг тэр үед ингээд баг шопроч ингээд хүмүүс маш олон индонез хүмүүсийг ингээд тэр өрөөндөө байлгаад за тэгээд тэднэрт эзний үгийг заадаг байсан. За тэдний үнэр гэж хэвээр авах юм уу гэдэгсээр баг л эвгүй байдаг байсан. Тэгсэн ч би төвчөртэйгээр тэдэнд үйлчлж ирсэн. За тэгээд 2007 онд тэд нар бүгд нутгаруугаа ботсон. Тэгээд би дахиж тэднэрт уулзлаж чадаагүй. За тэгсэн 2013 онд би Индонезид явж хахад яг нэгэнтэй таарлаа. За тэгсэн тэр нэг нь асуусан байна. Пастраа одоо таны алсын хараа юу вэ гэсэн. Оо Индонезид өнөхөр нэг эзний үргөөр бариад өнөхөр чуулганы босмоор байна. Эзэнд үйлчлэмээр байна гэсэн. Тэгсэн тэр залуу оо пастраа түүд бид туслая гэсэн. Бид гэж ярьсан. Оо тэр хэн багс юм? Яг та бидний бүтэн 3 жил нэг өрөөнд байсан бид нар ч хамтдаа нэг баг болоод маш том бизнесийн хүчтэй компанийг байгуулад одоо бид Индонезид маш их нөлөөтэй явж байгаа. Тэгэхээр бид танд туслана гэсэн. За тэгээ юу болсон гэсэн? Наа нэлээ Индонези хамгийн өндөр зэрэглэлийн Central Tower гэдэг. За 49 давхар. Одоо яг хамгийн сүүлийн Индонезийн худалдааны төвийн бүтэн 1 давхар. Давхрыг тэр залуучууд нь 1 сая доллараар худалдаж авчихсан байсан. Өө тэрийг үзүүлсэн. Хоо. За энэ үнхээр гайхалтай. Тэгээд дээр нь ханчууд нь 400 сая доллар онсын байр худалдаж авчихсан байсан. За тэгээд бас дуусаагүй. 80 мянган дахиад үржүүлэх фирмийн аж ахуй худалдаж авчихсан байсан. Тэгээд чуулган өөрөө хажуудаа туслах аж ахуйтай. Тэгээд эргэн тойрон нэг Индонез пасторууд нэгдэв гэсэн. Хөөх. Чи яаж энэ бизнесийн хүмүүс сайн дараач цуглаан авсарч ийна гэж асуусан гэж. Тэгсэн манай нөгөө Индонез пастор хэлсэн. Би зүгээр нэг эвгүй үнэртэй хитэн залуучуудын хэл мэднэ гэсэн. Тэгээд бүгд тэр харилцаагаар дамжуулан тэгээд агуу зүйлсийг эзэн өөрийнхөө тогтоосон цагт хийсэн юм аа. Тэгвэл та үнэхээр шинэ харилцаа энэ 18 тогтох ёстой. Яг бол тэр харилцаагаар дамжуулан эзэн таны үйлчлэл болоо таны амьдралд магадгүй таны хийж байгаа бизнест таны үйлчлэлд агуу хой нэмийг оруулах эзэн багийг бүрдүүлж өгнө. Амен. За тэгэхээр та өөрийнхөө дахиад хэлээ те баруун гартаа зүүн гартаа за хойтоод урттод байгаа нэгэнд за шинэ харилцааг барьж байгаад яа гэж. Тэгэхээр шинэ харилцаа. За шинэ харилцааг барьж байгаа. Гэвь таны нэгтгэн хүнээ та танихгүй бол одоо шууд таны нэр алдар юм бэ гэж асуумаа. За таны нэр алдар юм бэ гэж шууд харилцаа эхлэх нь биш. За би энэ шинэ харилцаагаар дамжуулсан ямар агуу зүйл хийдэг талаар надад маш их түүх байна. Гэхдээ энийг одоо хуваалцах боломжгүй. Тэгэ харин та бүхэн яг 2018 оны би төгсгөлд би та бүхнээс асуух болно. За та шинэ харилцаа хичнээн хүнд шинэ харилцааг бий болгосон бай. Энэ доторс танд үнээр итгэмжтэй хамтаа зүтгэ хичнээн одоо багийг бүрдүүлсэн мэт би асуух болно. За зарим нь надад пастор тийм бэлэг авис байх би хүнтэй ярь чадахгүй. Тэгээд эвгүй байдал болох юм биш үү? Ингээ янз янзын одоо шалтгаан би бол хүлээж авахгүй шүү. Ерөөсөө танд холбох болцоо олгож байгаа тэр бүх харилцаагаар эзэн таны ирээдүйн агуу суурийг тавих багийг бүрдүүлж өгнө. Тэгэхээр та итгэмжтэйгээр энэ 18 онд шинэ харилцааг бий болох ёстой шүү. Амен. За тэгвэл би та бүхэнд өнөөдөрс эхлээд ингээд баг оны хамгийн ихний сард би ингээд та бүхний ятчих шүү тийм. Уралдаан зарлж шүү. Амен. Тэгсэн чинь зарим пастраа илчээ
Би мянган хүнтэй харилцаа тогтоосон. Тэгсэн чинь эргэн тойрон байгаа нэг бизнес, тэгээд нөгөө төрийн бус байгуулагч юм уу, сүр үйлчлэн гэдэг бүр. Агуу болчихсон. Тэгээд дэндээс үүдээд пастор ийм юм зүйл болоо, тийм зүйл болоо, холц, тийм агуу түүхий би хүлээж байна. Яг л эцэн энэ илчилтийг өгч байгаа шүү. Та бүхэн энийг зүгээр нэг чихээр сонсоод өнгөрөх зүйл биш шүү. Та үнийг барьж аваарай. Тэгээд маш бодтойгоор та үнийг хэрэгжүүлж эхлэх шүү. Яг л энэ дээр эзний сүнс өнөөдөр чуулгануудад үнэхэр шинэ үлрэлгийг, шинэ эхлэлгийг, шинэ зүйлийг хийж байгаа учраас өргөдөж байгаа шүү. Тэгээд би өнөөдрийн занх байсан сэдвээ бүр ингээд өөрчлөв. Тэгээд өнөөдөр би санхүүгийн эрх чөлөө гэдэг 12 алхмыг заах байсан. А гэтэл би түрийг хойшлуулж байгаа шүү. Яагаад гэвэл түүнээс илүү чухал байна. За тэгээд та бүхэнд янз бүрийн сургаалын сэдвээ амлчих гээд байгаа. Саяын дээр харилцаагаар дамжуулан хэрвээ хүнийг босгох дөрвөн үнэт зүйл гэж байгаа. Тэгээд тэрийг би бас дараа заах нь одоо бас дуудаж болохгүй. Эхнийхэн зүйл болохоор тэр хүнийхээ нэгдүгээрх дүр нь болохоор тэр хүнийхээ нэрийг тогтоо гэсэн байдаг. Тэгээд энэ дээр би бас нэлээд суул байгаа л да нөгөө хүний нэрийг тох нэлээд удаан асууж тогтоодаг. Өөр одоо юу өссөн юм? Бараг өнгөө болохоор зүйлсэн юм уу? Одоо цингэл маа гэдэг нэг хүнтэй танилцсан чинь цэцэг маа гэдэг тоо багцсан. Тэгээд уулзахгүй нөгөө заасан мэний цэцэг маа гэх. Та миний нэрийг буруу хэлээд байна шүү дээ. Би цингэл маа гэх. Тэгээд бараг нэг сар тойрон байж чинь нэг юм зүг тогтосон. За хоёрт нь сайнаа гэдэг нэг залуу байсан чинь дүүний сайхнаа гэдэг тогтосон. За сайн уу сайхнаа гэдэг өрөө зүгтэн. Миний нэр тийм биш шүү дээ. Сайнаа гэдэг байсан. Аа тийм билүү. Тэгээд байхгүй. Тэгэхээр яг ийм байдлаа та бүхэн пагтлахгүй шүү. За бүгдээрээ тэгэхээр харилцаа тогтоохын тулд бүх хүмүүсийн нэрийг та тогтоох ёстой шүү. Тэгэхээр хамгийн сүүлд би бол сая Камс курсээ форкаст байгуулгын үйлчлийн албаны ардны чуулганыхаа үнийг тарив юм шүү. Аа чуулган билээ гэдэг юм. Тэгэл өнгөрсөн. Тэгээ тийм байж болохгүй шүү. Би шалт нь унсан шүү. За тэгэхээр энэ харилцаа тогтоох тийм. Тэгэхээр би дараа нь хүнийг үнцэнтэй болгох дөрвөн зүйлийг дараа нь би бас бидний тогтоосон зэрэг заах болно. Тэгээд хамгийн нэгдүгээр нь болохоор хүний нэрийг тогтоох гэдэг даалгавар хэдэг. Тэгэхээр та бүхэн хүмүүсийг одоо нэрээр нь дуудах тийм ээ. Нэрийг тогтоох нь чухал биш үү? За гуравдугаар зүйл бол нэлээд бас чухал байна. Шинэ зүйлийг сурах. За шинэ зүйлийг сурах хэрэгтэй. Хэрвээ та нэг зүйлийг сурцсан байвал энэ жил дахиад шинээр нэг зүйлийг сурах ёстой шүү. За би энэ холбогдох ишлийг нь би гаргаж тавина. Энэ яг чухал учраас. Би Даниэл номоос гаргаж ирээ. За Даниэл. За Даниэл номын 1-р бүлгийн 17-оос уншаадах юм. Энэ дөрвөн залууд бурхан уран зохиол ба мэрэгэн ухааны бүх салбарт мэдлэг ба оюуны чадварыг өгөв. Даниэл бүх төрлийн үзэгдэл хийгээд зүудийг ойлгодог байлаа. Тэднийг танилцуулахад бэлтгэхээр хааны тогтоосон өдрүүдийн эцэст тайнуудын тэгүн тэднийг Небухадныцарт бараалхууллаа. Хаан тэдэнтэй ярилцсанд тэд бүгдийн дотроос Даниэл, Ханья, Мишель, Азира нартай энэ тэнцхэн нэгч байсангүй. Тэд хааны хувийн үйлчлэлд орлоо. Хаан тэдэнтэй мэрэгэн ухаан болон мэдлийн бүхий л асуудлаар зөвлөлдөж үзэхэд өөрх нь хаан тулсын дотор буй хамаг элчин зурхаач нараас 10 дахин илүү болохыг нь олж мэдлээ. Ваа. За тэгвэл одоо юу их тодорхой хугацааны дараа за яг тэр бүгдээрээ тэр том өөр улс орнд тайлцуулах юм. Зүгээр Монгол улс дотор хамгийн шилдэг гэж гаргаж ирж байгаа хүмүүсээс за чуулганы хүмүүс тэд дахин за 10 дахин гэхэ бодё тийм ээ за 3 дахин гэж 3 дахин мэдлэг чадвар оюун ухаан бүх зүйлсээрээ илүү байлаа гэж дуудлах боломжтой юу?
За тэгэхээр та энэ 18 онд шинэ зүйлийг сурах ёстой шүү. За энэгээр би бас юу бат тийм нөгөө за Чинзөө илчээрээ нэг найзаараа нэг юу ач шавч. Яг л өнгөрсөн 17 онд би нэг зүйлийг сурсан. Тэгээ Чинзөө пастортай хам бид нар улаан өвдөд шууд 7 нийлээ сургалтаа явуулахад эхний өдөр нөгөө хилэн жоо гацаад байсан орсоор ярих гал. Тэгээ хоёр өдрөөс шууд орсоор сургаалаа зааж эхэлсэн. Сургалтаа явуулж эхэлсэн. Амен. Яг л өөрөө орс хэл сурцсан байсан. За одоо Японд Японы хэл сурж байгаа. Амен. За тэгээд өөрийнх нь сурсан зүйлүүд нь дандаа бие даа сурсан зүйлсүүд байга маш их зүйлийг сурсан. Тэгээд надад сая 17 онд Индонезид явж байхад хэрхэн сэл сурахыг зааж өгсөн. Би сэл сурсан. За тэгвэл та энэ 18 онд за энэ дээр зарим хэлж болж байна. Зөө би настай болсон шүү дээ. Эсвэл би дэндүү жоохон шүү дээ. Эсвэл янз бүрийн шалтгаан байхгүй шүү. Энэ мэдлэг өсөлт бол бурхны өсөлт шүү. Амен. За шинэ зүйл сурсан байх хэрэгтэй. За баг 7-нд нэг ном уншиж дуусгасан байх хэрэгтэй шүү. Амен. Тэгээд тэр уншсан номоо бусдад ярьж өгсөн байх хэрэгтэй. Амен. За боломжтой юу? За тэгвэл өөрийнхөө баруун гарт талд зүүн гарт тал хойтол байгаа хүмүүс за шинэ зүйлийг сураарай гэж тийм. Шинэ зүйлийг сурьяа. За манайхан 2018 оны төгсгөл би хүн болгоноос асууж за шинэ юу сурсан гэдэг. Тэгээ надад хэлээ шүү. Оо пастор би англи хэл сурчлаа. Өөрийн солонгосыг сурчлаа. Би өдөрлөгийн менежментээр төгсчлөө. Би тэ зүрхний хилэн шиг зузаан номыг явуушаад дуусгачлаа. Тань би түүхийг ярих уу гэв. За бүгд тэр зүйлийг итгэмжтэй хийсэн гэж. Энэ бол яг заавал бидний хийх ёстой зүйл шүү. Амен. За зарим нэг пастор би магистраар төгсчлөө. Одоо доктор руу орж байна. За энийг би үнэхээр та бүхний ятгах байна. За дөрөв дэх зүйл нь шинэ үйлчлэлийг эхлүүлэх. За энийг болохоор би өөрийнхөө хийж байгаа үйлчлэлийн талаар үйлчлэл гэсэн маа. А бизнес хийдэг хүмүүс бол шинэ хөрөнгө оруулалт хийх гэсэн. За тэгэл энэний дагуу яг энэ шинэ үйлчлэлийг эхлүүлэхсэн эзний тушаалын дагуу 2017 онд 7 дэндүү сургалтыг эхлүүлсэн байна. За дээр нь бизнес сургалт хийсэн ба. За энэ нь болохоор дахиад энэ улс үндэстэнд үнэхээр үр өгөөж өгөх үйлчлэл байсан. За магадгүй бизнес хийж байгаа юм бол өөрөө дахиад шинэ бизнесийн салбарт хөрөнгө оруулалт хийх нь гэсэн үг. За одоо ямар нэгэн төрийн бус байгууллагад ажиллаж байгаа бол дахиад шинэ одоо сургалтын салбарааны өгч юм уу эсвэл одоо дамжаа хийлбэрхэн дахиад шинэ дамжаа эхлүүлэх юм уу? Ямар нэгэн байдлаар заавал шинэ үйлчлэлийг эхлүүлэх ёстой. Амен. За энэтэй холбоотой би ишлэлийг Үүс номын 19-оос би дуудах юм. Паул энэ шинэ үйлчлэлийг эхлүүлэх гэдэгт маш дуулууртай байсан. За бүгд нь дундад Азийн эзэнээр авчирсан энэ үйлчлэлээр. За би Үүс номын 19-д бүгдлөө орчий. За тэгэхээр та бүхэн надад шинэ үйлчлэл шинэ бизнес шинэ зүйл хөрөнгө оруулалт хийсэн тайлан баг биш үү? За Үүс номын 19-р бүлгийн 8-р бүлгийн тэрээр 3 сарын турш Сенегогт Бурхны хаанчлалын тухай сургамжлан ятгаж зоригтой ярьж байна. Харин зарим цугсан олны өмнө энхүү замыг муучлан дуулуургийн зөрүүдлэх болов. Тэр тэднээс холдож дагалтчдыг авч Турааны сургууль дээр өдөр бүр сургамжлах болжээ. Ингэснээр 2 жил өнгөрөхөд Азад суурсан бүх Евдэй грекчүүд эзний үгийг сонсцоожээ. Бурхан Паулын гараар дамжуулан Юусийн гайхамшгуудыг бүтээж байлаа.
За ингээд Паулд эзэн дахиад шинэ үйлчлэлийг, шинэ талбыг эхлүүлэхэд тэр өөрөө тэр газартаа Турааны сургуулийг байгуулсан. Тэгээд тэр сургуульд 2 жил үйлчлэхэд Дундад Азийн бүх хүмүүст. За яг хоёр судалгаагаар яг тэр Паулын энэ 2 жилийн хугацаанд 200 гаруй чуулган бий болсон гэсэн тийм судлаачид тийм тоо гаргадаг. Яг үл тэр маш олон удирдахчдыг даалгачдыг хэлсэн ба. За тэгвэл хэрвээ бизнес хийж байгаа юм байх юм бол дахиад шинэ талбарыг нээх үед тэр нь үнэхээр ашигтай үр нөлөөтэй байх болно гэсэн. За тэгвэл би та бүхний хэлснээр ятгахж байна та. Шинэ талбарыг, шинэ үйлчлэлийг эхлүүл. За тэгэхээр одоо манай чуулганд 100 гаруй шинэ үйлчлэл талбарууд шинээр бий болох юм байна шүү. Амен. Ямар гайхамшигтай. За энэ тал дээр Америкийн хөлдөөр мосгосон Рокфеллер гэж хүн байна. За тэр болохоор бурханд амласмаа. Бурхан та надад 100 насыг өгөөч. Миний хөрөнгийг 100 сая болгож өгөөч гэсэн тийм амлалт байсан. За бурхан энэ хоёулын биелүүлсэн юм юу гэж бодож байна? Хоёулын биелүүлсэн. Гэтэ Рокфеллер маань 99 насласан л да. Тэгэл яг хуу но хий нас оруулахаар бол яг 100 нас болж байгаа. Бурхан бол шударга шүү дээ. Яг эхний хөвлөлд бүрэлдэх насаа бол оруулаагүй юм шүү дээ. Родвилла. Тэгээ яг 100 нассан. Хөрөнгө оруулалт нь бол 100 саяас бол давсан. За тэгэхээр чи өнөөдрийн ханшаар бодох юм бол 100 их 80 доллар юм уу? Бас харьцуулж болохгүй. Тэр үед нөгөө яг Рокфеллерийн бурханд амлаж явах цаг үед баг нэг хүн 20-30 долларын цалинтай сарын. Тэгээд дандаа цент төлбөр тооцоо яддаг тийм цаг байсан. Америкт. Одоо манайхаар ярих юм бол бид нар социализмын үед нэг за нэг 700 төгрөг сарын цалин зэ. Одоо 180 төгрөгийн стипенд авдаг гэсэн ойднууд. Тэгээд бид нар мөнгөөр гүйлгээ хийждэг гэсэн шүү дээ. Тэгээд одоо нөгөө хүүхдүүдэд мөнгө гэж ярихаар мөнгө юу юм гээд. Осол копек тэр төрөнтэй адил. Тэгэхээр яг үнийг харьцуулахаар тэр үед бурхан биелсэн. Харин Рокфеллерийн хамгийн агуу тэр баялаг нь өссөн гол тан тэр жил болгон тэр шинэ үйл ажиллагаа хөрөнгө оруулалт үйлчлэлийн талбар нэгэлсэн ба. Тэгээд баялагын эцэн нээсэр байсан. За тэгвэл таньж шинэ үйлчлэлийг эхлүүлнэ шүү. Магадгүй хүн бүхэнд эзэн бэлэг авсан ба тэр бэлэг авсныхаа дагуу зарим нь өгөх бэлэг авсаар байгаа, зарим нь үгийг заах бэлэг авсаар байгаа, зарим нь үйлчлэх бэлэг авсаар байгаа. Маш болоо энд баг 100 гаруй бэлэг авсаа. Яг энэ бэлэг авсаа дахиад таа хөвлөн гэсэн. Үйлчлэлийн талбарыг нэмэгсэн. За, за тэгвэл та өөрийнхөө дахиад баруун гар талд, зүүн гар талд, хойтол уртл байгаа хүмүүст шин үйлчлийн талбарыг эхлүүлээ гэж тийм. Шин үйлчлийн талбарыг эхлүүлээ. За шин үйлчлийн талбарыг эхлүүлэх юм шүү. За 2017 оны миний хувьд бол шин үйлчлийн талбарыг эхлүүлэх гэдэгээр би шинээр чуулга эхлүүлнэ гэсэн. Гурван чуулга эхэлсэн. Америкийн Сакраментод, Тесай, Сиаталд нэг ихэлсэн. За тэгээд Монголдоо нэг ихэлсэн. За тэгэхээр тэгээд Библийн сургууль ихэлсэн. 7 нэмэлт сургалт. Тэгэхээр энэ жил дахиад шинээр шинэ үйлчлийн талбарыг эхлүүлэх болно. Тэгээд та за би дэдвүүртэй гарцсан юм чи ямар шинэ талбар байх нь бодчихсон юм байна. Эсвэл би сургуулийн сурагч юм чин надад ямар шин талбар байна бодож юм байна. За тэр бол одоо тэр шалтгаан шалтгааныг эзэн хүлээж авахгүй. Та өнөөдөр амьд байгаа бол шинэ үйлчлэлийг эхлүүлэх ёстой. Таниар дамжуулан дахиад 3, 4, 9 бүлгийг эхлүүлж болно гэсэн. Эсвэл дахиад шинэ чуулганыг эхлүүлж болно. Эсвэл одоо нэг дэлгүүртэй байх юм дахиад таныг 2, 3 дэлгүүр эхлүүлсэн байж болно гэсэн. Яг бол үржих, өсөлт хөгжөлт гэдэг бол бурхны үсл юм аа.
Тэгвэл та бүхэн бурхан дамжуулна шүү дээ. Бурхан та наваг яг манай Рокфеллер шиг 99-100 наслах амлалт авах юм байна. Рокфеллер бас амар итгэлтэй байна. Та надад 100 насыг миний хөрөнгө 100 сая гэсэн. Бурхан биелүүлж өгсөн шүү. Бурхан бол итгэмжтэй. Тэгвэл та хэрвээ тэгэж ирсэн би тантай гэрээ байгуулъя гэж бодсон шүү. Гэхдээ харин ихэнх тохиолдолд бид өөрсдийнхөө гэрээндээ дуулууртай байж чаддаггүй маа. Ихэнх тохиолдолд бидний талаас нэг гэрээний зөрчил гардаг. За тэгвэл би та бүдгийг ятгах байна. За тавхуурах зүйл нь шинэ баялагийг эхэл. Баялаг. За энэ дээр болохоор би бас яг нэг санхүү ирч хөлөө үгнүүд орох байгаа. За онцгойлон бидний амьдралд орж ирсэн орлогын 11-ийг бид эцэнд бүх ёстой. Энэ бол бид баялагийг шинээр бий болгож байгаа маш том хөрөнгө оруулалт. За юунд сургаалт үзсэн өмнөд чиний амьдралд орж ирэх хөрөнгийг чи 7 хуваагсан ба. Яг л юу ч болж магадгүй. Тэгвэл таны амьдралд орж ирэх орлогыг та за би та бүхний ятгах юм 7 хувах хэвээр. За хэрвээ та сард нэг 700 сая төгрөгийн орлого олж ий гэж бодъё. Тэгэх юм бол та за 11 бол энэ эзнийх. За эзэн хуваасан. За дараагийнх нь 10-ны дахиад нэг. За энийг би илгээлтийн үйлчлэл би зориулъя. За дахиад 11. За энийг би өөрийнхөө үндсэн зардал энийг би бүртгүүлнэ. За дахиад 11. За энийг би жинхэнэ үнийг дахиад энэ хөрөнгө оруулалтанд би өөрийгөө зориулъя. За дараагийн 11. Энийг би одоо шинэ газар явахдаа би үрдүүлье. Дараагийн 11. За энийг би хадгаламжинд хий. Ийм байдлаар та баялагийг хуваарлаж шинэ баялагийг үүсгэх ёстой. За тэгэхээр энэний хамгийн гол тэргүүлэх тэр баялагийг шинээр бий болгох зүйлийн хамгийн тэргүүн тэтгэв нь болохоор амьдрал орлогцсон орлогын 11-ийг эзний өргөөнд өргөх явдал юм аа. За Рокфеллерийг үз дахиад шавчий. Рокфеллер маань энэ баялагийг бүтээх баялагийг хадгалах дээр маш мөрөлдсөн гэсэн. Яг нь бол орж ирсэн баялагийн 11-ийг тэр дандаа эзний өргөөнд өгдөг гэсэн. Сүүлд Рокфеллерийн нийт орж ирсэн баялагийг 11-ийг эзэнд өгөхийн тулд 32 ажилтнтай бүгд үтер агентлаг үүссэн байна. Тэр бол зүгээр ингээд орж ирсэн баялагаас 11-ийг ингээд юу авс тусаарлаж авах байх шүү. Тэгээд эзний өргөөнд яагд үл хамгийн миний баялагийг өсгөж байгаа. Хамгийн чухал зүйл бол эзэнд өгөх явдал юм аа гэж хэлсэн байна. Тэр нууц маш сайн мэдсэн байна. Тэгвэл өнөөдөр таны баялаг ингээд гарын салаагаар ингээд урсаар алга болчиход байгаа шалтгаан юу вэ? Та итгэмжтэй бурханд тэр мөнгийг хадгалуулахгүй байгаа хэрэг. Өөрөө би чадна гэдэг үзэл байдал. Тэгэл өрөнд ороод гэдэг. Эсвэл балансаа аваад гэдэг. Нэг 500-аар хэлсэн чинь буцаад 500 дээр. Үйд мөнгө явсан гэх. Тэгэл өрөнд орчихгоо л гэдэг. Тэр шалтгаан нь баялагийг хадгалах хамгийн гол шалтгаан та хуайрлт хийгээд тэр бүх салбаруудад жигдэх ёстой. За тэгвэл өнөөдөр өөрөө орж исэн баялагийг хуваагаад жигд хуайрлт хийж байгаа хүмүүс хэр их байна? За тэгвэл өнөөдөр шигээр би та бүхнийг ятгах байна. За таны амьдралд орж исэн баялагийг та 7 ба. Яг нь би биллинд аваач 7 ба. Тэгээд 7 хуваагаад 7-ийн хамгийн дээж нь бол эзний өргөөнд өргөдөх ёстой. Тэгээд 7-ны 6 нь болохоор та хуайрлтууд хийх ёстой. Энэ доктор бол таны хөрөнгө оруулалт байх ёстой. Өөрийгөө хөгжүүлэх зүйлчээр байх ёстой. Тэгээд үнэхээр бусдыг дэмжих дэмжлэг байх ёстой. За тэгвэл итгэмжтэйгээр та эзний өгсөн баялагт нэр байгараа. Түл эзэн таныг өрөөх болно. Эзэн таны хизээч нохохгүй, хизээч мөхөхгүй, хизээч дампуурахгүй тэр баялаг дээр эзэн гарч тавах болно.
Яг бол эзэн өөрт нь дуулууртай бүхэнд эзэн өөрөө итгэмжтэй байд юм аа. За энэ тоолоо би библийн шүлгийг за сургаалт үзнэмс гарч дуудмаа. Тэгвэл та үнэхээр эзний хэлж байгааг нь дуулууртай байх юм бол эзэн таныг юрон сахиж өөрийн яруу алдрыг болох болно. За би сургаалт үзс номын 8 дугаар бүлгийн 15-аас би дуудмаа. За хаад надаар хаанчилдаг. Захирагч нар надаар шудраг байдлыг тогтоодог. Тайш нар болон язгууртнууд зөвөөшүүдэг. Бүх хүмүүс надаар захирдаг. Намайг хайрлагчдыг би хайрлана. Намайг хичээнгүүлэн хайдаг нь намайг олно. Баялаг, алдар, суу, үргэлжид байх хөрөнгө болон шудраг зөв нь надад байгаа. Миний үржинс алтнаас ч хэрч байхгүй, шижир алтнаас ч илүү дээрээ. Миний үр ашиг нь цалин цагаан мөнгнөөс ч илүү дээр. Би шудраг зөвхөн замаар, шудраг байдлын жимээр явдаг. Энэ нь намайг хөрөнгөөр хайрлагчдад ивэлийг хүртэх бөгөөд тэдний эрдэнсийн санг дүүргэхийн тулд юм аа. Тэгвэл өнөөдөр таны баялаг яагаад дүүрэхгүй байгаа? Шалтгаан нь та баялагийг та хадгалахгүй байна, баялагийг хойрлохгүй байна. Баялыг яг итгэмжтэйгээр эзэнд нөхөхгүй байна. Тэгэхээр таны амьдралд хоосрол байна, ядуурл байна, ачигдл байна. Тэгвэл өнөөдөр та итгэмжтэйгээр эзний үгэнд дуулууртай байх тул. За тэгэхээр эзэн амласан ба би таны амьдралд шинэ зүйлийг хийнэ гэж хэлсэн. Тэгэд Есүс Христ дотор байгаа нэгэн шинэ бүтээл гэж хэлсэн ба. Хуучин юмс нь өнгөрчээ гэсэн ба. Тэгвэл таны өнгөрсөн амьдрал болсон бүх зүйлсийг та өнөөдөр яг энэ цагс эхлээд тайлж хайж байна. Эзэн цоо шин бүтээл болгож өнөөдөр энэ газар дээр өөрийн нэрээ алдаршуулхаар таны дуудаж байна. Амен. За би нэг баттарж үх хэшлийг бас дуудана. Таны хуучин зүйлс өнөөдөр байхгүй болсон. Би юуны номос гаргаж ирэв. Таны хуучин зүйлсийг одоо юусоо байхгүй болгох үгийг тунхаглая. За, Еврей номын 8 дугаар бүлгийн 13. За, энэ хоёр удаа уншина. Тэр шин гэж айлдахдаа анхныхыг хуучин болгов. Хуучирч улдсан юмс алга болоход бэлэн байдаг аа. За, энэ дахиад дуудая. Тэр шин гэж айлдахдаа анхныхыг хуучин болгов. Хуучирч улдсан юмс алга болоход бэлэн байдаг. За тэгвэл яг энэ өдрөөс эхлэн эзэн таны амьдралд шинэ хууцыг нээж байна. Шинэ зүйлс. Тэгвэл таны амьдрал байсан хуучин бүх зүйлс байхгүй болсон. Эзэн тэр хуучирсан. Тэр хаягдсан, байхгүй болсон. Тэгвэл өнөөдөрс эхлэн та эдгээр 5 шинэ зүйлийг эзэнд хийж өгсө. За эхний хийж өгөх эхний 1-р зүйл юу вэ? За шинэ газар нутг нутгийг авах хэрэгтэй тийм шинэ газар нутг руу очино. Хоёрдог нь за шинэ харилцааг үтэх хэрэгтэй. За гуравт нь за шинэ зүйлийг сурах. За дөрөвт нь за шинэ үйлчлэл шинэ бүтээн байгуулалт шинэ талбарыг эхлүүлэх. За тавд нь за шинэ баялгийг цуглуул тийм шинэ баялгийг бий болго. Тэгвэл шинэ баялгийг бий болгох зүйл нь та орж ирсэн баялгаа хуваарлаж яг тэр байх ёстой үйлчлүүдэд нь итгэмжтэйгээр илгээнэ гэсэн үг. За бид нар тэгдэг шиг ингээд тодорхойны мөнгө хадгалчаад мөнгөтэй болохоор нөхчийг годлааш өө тэгэхгүй яг за энэ баялаг маань яг эзэн нөргөгдөх баялаг энэ эзэн дээр. За энэ бол миний хөрөнгө оруулалтанд орох баялаг энэ хөрөнгө оруулалтандаа. Энэ миний сурах баялаг энэ сурахтаа зориулна. За энэ шинэ газрыг авах энэ баялагтаа зориулна. За энэ бол үнэхээр өсгөх хадгаламж ба энэнийг хадгалахтаа. Гэхдээ яг тусад нь байлах ёстой шүү. Амен. За тэгэл та бүхэн за өнөөдөр
өнөөдөр зарим магадгүй тгээс хилчиж болох юм. За тэгээд 2018 оны төгсгөлөөр би та бүхэнд асууна. За таны баялаг хэрэг болсон бэ? Та надад баялагийн дүн хэлээ шүү. Аа. Өөлчээ. За тэр энэ дотор бас богино хугацаанд зэрвэ эзэн үсэх юм бол агуу баялагийн бүтээх хүмүүс байгаа шүү. Тэр богны гарт байна. Төрөнгө дуусчихтай. Тэр нэр хаалтаар суу баялаг бүх зүйл надад байд юм аасан бол. Хэрвээ миний дотор байх юм бол би тэрнийг өгөхийн тулд бүр савын дүүрхийн тулд юм аа гэж хэлсэн байна. Эзэн таны савыг дүүрмээр байна шүү дээ. Аамен. Тэгвэл эзний арт хүмүүс энэ газар нутгт мөнхийн сүрэгчтэй эзэн байдгийм аа гэж эзэн та бүдэр дамжуулан харуулмаар байна. Эзэн өөрийнхөө алдрыг дуудаулмаар байна. Аамен. Бүгдээрээ нөгөө олдох нөгөө алдагдсан он жилүүдэд бүгдэрийг гимшээ. Тэгээд яг энэ өдрөөс эхлээд онцгойлон энэ 2018 онд их эзэн минь дахин тэр он жилүүдийг минь бүр 30 100 дахинаар өрөөж өгөөч. Тэгээд би таны дотор өнөхөр эвэгцэн нэгэн өрөөгцэн нэгэн шилжүүл яа гэж бүгдээрээ томхлоо. За тэгээд бүгдээрээ энэ цагт зүрхэндээ гараатай энэ таван зүйлийг биелүүлэх бүгдээрээ амлалт өгье.